Сайн байцгаана уу, guys? Их мэнд тоглоом тоглох гэж байна. За, хэдүүлээ одоо Roblox-ийн тоглоом тоглох болно. Энийг тоглож үзэхээр ирсэн байгаа. Энэ яа тий? Тийм давт ингэж давтсан би харсан уу? Ингэж би энэ YouTube дээр ингэж ирсэн юм уу? Оо, ингэж давт юм уу? Болчихсон. Учрыг нь ойлгосон. Та эднийг давахыг хүсэж байгаа бол энэ тоглоомны нэрийг би л мэдэхгүй. Wall Hop Tower, энэ бол Wall Hop. Яг ингээл давах хэрэгтэй. Яг ингэж л давах хэрэгтэй болохоор яа, за, энэ Wall Hop мэргэжлийн хийдэг хүмүүсээ бүтсэн тоглоом байна. Би ч муу хийдэг дээ угаасаа. Би угаасаа л Wall Hop юм уу? <gasps> Яг чадах шít. Нэг блок явсан. Одоо энэ хамгийн хэцүү нах миний бодлоор. Wall Hop-ийн хамгийн хэцүү нь энэ юм байна. Би бодлоор. Энэ яа? Йоо, энэ болдоггүй юм байна. Яг үнэндээ болохгүй. Та яг намайг өөр үзэхгүй байна. Subscribe дарж үзээрэй, өөр үзэхгүй байгаа YouTube-ээрээ. Яагаад намайг ч танихгүй нэрийг минь мартаад байгаа. Их мэн ч дээ. Хэдүүлээ одоо надын нэрийг сайн жил. Хэдүүлээ 99 өдөр тоглох нь над дээр лайк дараарай. 99 өдөр тогломоор байвал би тэрийг тоглосон бичлэг оруулна. Яагаад гэвэл яа, энэ давахгүй маань энэнгээр яаж хийж аваад оруулсан ингэж авах гээд. Яа, давцсан ингэж болд юм уу? Та саяны үйлдэлийг би дараагийнх дээр энийг хийх гэж олдох болно. Заавал энийг хийх гэж. Тийм болохоор санаа зоволтгүй та нар. Энийг хийх гэж оруулж байгаа бичлэгийг оруулна. Тэрийг хийж сурна яаж хийж байгаад энэ дээр. Энийг дуусгаж чадахгүй бол би яаж хийж байгаад хэдэн цагийн бичлэг болчихно гэвэл угаасаа цаг хийхгүй бах оо би баг. Удаан YouTube удаан хийдэггүй шүү дээ би үргэлж. Бараг мэдэхгүй, өнөөдөр урт бичлэг болох юм болов мэдэхгүй. Та нар бол мэдэхгүй, урт бичлэг болох бол би амар хэлнэ. Йоо. Хэдүүлээ камера гаргаж бичлэг хийх үү одоо? Сайн байцгаана уу үзэгчид ээ. Би нөгөө өрөөнд байгаа. Камера талт хийчихье. Та камертай бичлэг үзмээр байвал лайк зөндөө олон дарна. Харахыг хүссэн юм баг та. Камертай бичлэг хийхээс та хэд яг. Йоо, энэ камера зүүн талдаа тавьсан арай л дээр юм байна. Энийг давах гэж зовх юм байна л даа. Дөнгөж давсан юм даа. Йоо, давсан. Яаж хийж байгаа давсан. Тас гараа харагдах юм байна. Хоп, шүп. Хэдүүлээ одоо ингэ явсаар байна, явсаар байна, явсаар байна. Йоо, яаж хийж давсан. Давсан. Йоо. Ингэж нэг юм бултаж явах гэж. Ийш явах га. Энд яв. Миний энийг камера жоохон доошлуулчихъя. Камера доошлуулж. Йоо, давцсан. Давцсан. Камер дээр бичлэг хиймээр байвал лайк дарна шүү. Камера унтраач. Камер. Надтай бичлэг хиймээр байвал лайкаа дар. Зөндөө болох та. Лайкаа дараарай. 100,000 subscribe би хүрмээр байна. Энэ Wall Hop Tower-ыг би дуусгана. Яаж хийж байгаад. Йоо, даваанасаа. Нэг яаж хийж байгаа давнаа. Энийг ингээд ингээд ингээд. Би уначихлаа, guys. Йоо, үхлээ үхлээ. Энийг ингэдий харж. Дахиад лавхаас. Йоо, давцсан давцсан. Йоо, яг унаж өгч. Тэгэхээр одоо явсаар л. Йоо, йоо, what's up, man? What's up? Йоо. Энэ мангар хэцүү байна. Одоо йоо, давцсан. Энийг Йоо, яг унаж өгч. Яг хийж байгаа давж харуулнаа та нарт. What's up? Йоо. Йоо, энэ ёстой хэцүү. Яа. Яах вэ хэдүүлээ одоо? Ингэчээд яах юм бэ? Йоо, ингэж хэцүү авч ирснээс хэдүүлээ одоо яах юм? Холин хэд арай л холуу. Энийг даах гэж зовно. Даваанаас нь тэгснэ. Зовно гэсэн чинь. Йоо, азаар ийм өөхөх юм бол ийшээ ирд юм байна. Бараг чанга хоёр гэсэн үг тийм бараг. Бараг чанга хоёр гэсэн үг. Ээ. Би чадна. Эр хүн шиг чадна. Бид бол чадна. Йоо. Бид бол чадна. Йоо, гэж. Яа, чадна гэсэн чинь бид бол чадна. Йоо. Йоо, нэг алдах юм бол дууссан юм байна л да энэ дээр. Гэхдээ аваа гээгүй эхэллээ. Хэдий энийг давах хэрэгтэй нь хэдүүлээ. Ингээд йоо. Давсан, давсан, давсан. Урдаа яг зөв тохируулсан бэ. Йоо, давсан, давсан. Яаж давах вэ? Аа, энэ чинь энэ юм шүү. Йоо! Яаж давах вэ? Угаасаа. Busy байгаа юм шүү. Яа, дуугарахгүй хэсэг явсан уучлаарай. Нээрээ дуугарахаа мартаж болохгүй шүү guys, бичлэг хийхдээ өөртөө. Би бол бичлэг хийхдээ дуугарахаа мартахгүй байгаа. Дуугарахаа үргэлж мартчих. Одоо дуугарахаа санаж эхэлнэ. Нээрээ хэцүү нүү? Энийг ингэж дамжуулж явах нь дээ. Guys, хэдүүлгийн хичээл зүтгэсэн мөчүүд. Та хэд боолгоо сайн тоглодог бол бичээрэй. Хэдүүлээ гудахгүй скинээс илүү болно. Тэгснээс хэдүүлээ скиний бичлэг, скин юу авдаг бичлэг би оруулах болно. Ингэж зовно. Яаж вэ? Ийм богино хэмжээний бичлэгүүд оруулж ирсэн. Волгог та нарт таалагдсан бол хэдүүлээ Волго энэ хэсгийг давч чадахгүй байгаа. Энэ Волгоо би хэзээ нэг өдөр би дуусгах болно. За юу. Та нар Волгоо хэзээ нэг өдөр дуусгах болохоор би та нарт камер ингээд за өөрлөгөө буцаад оръё. Буцаад өөрлөгөө оръё. За буцаад өөрлөгөө орж ирлээ. Яаж ч яагаад даах гэж оролдъё. Яг даах гэж байсан тий. Йоо, давцсан давцсан давцсан. Йоо. Йоо, яг гацсан биз дээ. Ийм бүтээлгүй чи энийг л давж чадахгүй. Чи ийм амархан шүү дээ. Яг ингэж байгаа давчт юм аа. Яс давцсан. Энийг яаж давах вэ нэрийг бодоод исэн чинь. Давцсан. Йоо, яасан хэцүү юм бэ? Йоо, энийг яаж давнаа? Оо, давцсан давцсан. Хэдүүлээ хичээж хичээж нэг давсан бол үдчих байлаа тий. Оо, ойрхон биш үү. Оо, энэ одоо ингэж энэ паркур хийх юм уу? Та паркур дээрээ муулах таа миний бодлоор. Йоо. Давцсан. Энийг ёстой. Йоо, яг давах гэж байсан тий guys энийг жоохон давтчихъя. Энэний давтлагын бичлэгээ би оруулах болно. Яг энэний Санийшгээ ингэж явах юм бол энэ дээр зарим дээр нэм юм байдаг юм билээ. Тийм болохоор зарим тоглоход ёо ийм яг унал дуус гэж мэдсэн юм бол дуусах хийсэн байж. Яа ингээд ийм юм та нарт оролдоол ингэ яваад ахас. Ёо. Ёо, ястай янтарсан. Оо, яах вэ одоо? Буцсан явах юм одоо. Буцаж явж болохгүй. Энэ дээр яаж зогсох юм? Яа, шип. Ба. Дээр нь зогсчих юмсан. Минийх яг би тэгээд жоохон нэг сарын их ажил би жил гарan юм хүн хийсэн, бүр үнэхээр сайн хийсэн даа. Яг юм хааштай. Тэр бүр аймар гомдмоор надад аймар эвгүй санагдсан шүү дээ. Тийм аймар их ажил зовж хийсэн хүмүүс тийм үстэй. Надтай яриа өдөрхөн байна. Йоо, дуугархан матсан минь. Уучлаарай guys. Яг дуугарсан бичлэгээ дээ. Йоо, энэ ёо хүмүүсийг харъя даа. Зарим хүмүүс ингэж явж байгаа юм уу? Тийм биш. Би өөр камераас гаръя. Оо, яг гарчаа уначихлаа. За, энэ удаагийн бичлэг дууслаа. Намайг үзсэн хүмүүс subscribe дараарай, лайк дараарай, хонхоо идэвхжүүлээрэй. Лайк маш их дараарай. Энэ удаагийн бичлэг дууслаа. Bye bye.